Орд төрийн ордон ил хулхан үнжиж байна. Гишүүдийн хувьд зарим нь тойрогтой ажиллаж байгаа бол зарим нь нийгмийн чухал салбаруудын үйл ажиллагаатай танилцж, за шийдвэрлэх асуудлуудын талаар ярилцж байгаа юм а. Өнөөдөр Улсын хурлын гишүүн Ганбаатар Сарангэрэл нар эмийн үйлдвэрүүдэд ажиллалаа. Эмийн аюулгүй байдал тулгамдж байгаа асуудлын талаар санал бодлоо солилдсон байна. Улс орны чухал салбар учраас зайлшгүй анхаарах ёстой зүйлсүүдийг ч төрийн түшээд тодруулжээ. Улсын хурлын гишүүн Сарангэрэл Ганбаатар нар Мөнхийн тун Эмханган нийлүүлэх төв болон Монс Эмханган нийлүүлэх төв, Айвико тарилгын шингэний үйлдвэр, Цомб тарилгын шингэний үйлдвэрүүд болон мэрэгжлийн хяналтын ерхэ газрын дэргэдэх нэгдсэн төв лаборатори зэрэг газруудаар салбарын төлөөлөгчдийн хамтаар ажиллалаа. Эмханган нийлүүлэх төвүүдийн тухайд гаднаас эм импортлохгүй байх боломж нээлттэй гогонцолсон, зөвөөсдө дотооддоо үйлдвэрлээд эмийн сангуудаар борлуулахад хоёрхан сарын дотор дотоодын хэрэгцээний эмийг 100% хангаж хөрөлцөхүй цэмжээний бүтээгдэхүүн үйлдвэрлэх боломжтой гэдгийг олмжилж байлаа. Харамсалтай нь иргэдэд импортын эм чанартай, дотоодын эм чанаргүй гэдэг ойлголт суучихсан байдаг учраас үйлдвэрүүд бүрэн хүчин чадлаараа ажиллаж чадахгүй байгаа гэлээ. Орчин үеийн өндөр хүчин чадал бүхий техник технологиуд нэвтрүүлсэн ч тэдгээрийн зөвхөн 50-60% л ашиглагддаг болохыг Улсын хурлын гишүүн Сарангэрэл Ганбаатар нарт уламжилж байлаа. Монгол улсын хангамжийн систем 90 жил өгцөн. Тэнд дотор үйлдвэр нь одоо 90 он гэдэг. Тэгэхээр 23 дахь жилдээ л орж ирсэн шүү. Тэгэхээр одоо хүүхдэр бол яг идэр залуу насан дээр явж байгаа. Ямар ч гэсэн өөрөөснийхөө хүчээр өндөөгээд ирсэн. Ийм үед нь бол төрсэн хөрөнгө мөнгөний хэмжээгээр дээр нь бодлогоороо иргэцийн зохицуулалтаараа тийм ээ импортыг ижил төстэй юм импортыг хаах бодлоо. Дээр нь одоо эмзүүт мэрэгчлэгчнүүдийг сургах. Ингийн бол Монгол хэлс бол үндэсний иймийн үйлдэл үндэсний аюулгүй байдал ч гэсэн гол чухал хэрэгцээтэй гэж ингэж бодож байгаа. Зэрүүл мэндийн салбарын хөгжил төсөл хэрэгжиж байгаатай холбоотойгоор энэ салбарт тулгамдж байгаа асуудалтай газар дээр нь танилцж дутагдж байгаа асуудлуудад дэмжлэг үзүүлэх үүднээс ийхүү эмзүүн салбарыг үйл ажиллагаатай танилцж байгаагаа Улсын хурлын гишүүн Сарангэрэл илэрхийлсэн. Тэрээр дотоодын эм үйлдвэрлэгчдийг бодлогын хүрээнд авч хилцэх асуудлууд цөөнгүй байгааг онцолсон. Тухайлбал иргэдийн хамгийн их хэрэглэдэг амөгчлэн гэдэг эмлэхэд чанараараа импорт эмнээс тутгааргүй. Гэтэл иргэд гадны эмийг сонгож байгаа нь эмийн тухай хуулийн залтууд хатуу байгаатай холбоотой болох нь харагдаж байна гэлээ. Хуулинд эм сурчлахыг хориглосон залт үйлчилдэг юм байна. Зөвхөн жороор олгодоггүй эмийг олон нийтэд сурчлахыг зөвшөөрсөн байдаг байна. Тиймээс дотоодын эм үйлдвэрлэгчдийн хөдөлмөрийг өнгөдүүлэхгүй тулд төрийн бодлого хэрэгтэй байгааг гишүүд хэлж байна. Монгол орны эмийн хэрэглээг 100% хангах маш олон одоо ийм бүтээгдэхүүнүүдэд гаргаж байна. Ингээд олон эмийн үйлдвэрүүдэд төрөөс бодлогоор дэмжиж энэ утгаараа хүчтэй хяналтаа тавьснараа баталгаатай эмийг монголчууд хэрэглэнэ л гэсэн үг. Эцэст нь хэлэхэд гадаад эм сайн, монгол эм нэг тааруудаа гэж боддог энэ бодлосоо бид бас таягдах хэрэгтэй. Эцсийн дүндээ л өөрийн юм л өөр юм байдаг. Бид одоо энэ дээр төрийн зүгээс хууль эрхцэн учраас яаж дэмжих вэ гэдэг зүйлүүдэд нэлээд нарийн ярьж байна. Харин нэгдсэн төв лабораторийн хувьд орчин үеийн өндөр хөгжилтэй орнуудын жишгт нийцсэн үйл ажиллагаатайч эм болоод хүнсний аюулгүй байдалд хэрхэн анхаарч байгааг гишүүд лавлаж байлаа. Хуурамч эмнээс ахуулаад иргэдэд сөрөг нөлөөтэй олон таагүй мэдээлэл гарч байгаад хариулт авсан юм а. Одоо биднүүд мэрэгжлийн хяналтын байгууллагын зүгээс ямар чиглэлтэй байна гэхдээ зэрэг нэгдсэн төв лаборатори бол өөрөө Дааз хөгжлийн банкны санхүүжилтээр хэрэгжиж байгаа бас эмийн талын том төсөл хэрэгцээ учраас энэ чиглэлээрээ энэ одоо хүрээнд сургалтыг бол Ааз хөгжлийн банктай хамтарч зохион байгуулах. За мэрэгжлийн хяналтын байгууллага Ааз хөгжлийн банкны зээлээр захим нэг цонхны төсөл хамрагдж байгаа. Тэр хүрээндээ лабораторийн чадхыг хөгжүүлэх чиглэлээр бас холбогдох байгууллагатай хамтарч ажиллая гэсэн ийм төсөл дээр бол бид нар одоогийн байдлаар явж байгаа. Тариф бол их баг. Тариф бол маш баг. Энд гадаа үндэ тариф бүхнүүд нь 50-50 байж байгаа. Одоо сая нэг төмс сүнсний нэгтэй холбоотой ингээд дархан сэлэнгээс бүгд ирж гэн хүмүүс ирээл мөнгөө төшөөгөл өгөөл. За бид нар төмсөн дээр одоо ингээд бисэлүүд хэм бас илрээд байна. Тийм бас шинжилээд өгөөл бид нар шууд аваал. Тэгэл хувцсагын за та 2 өдрийн дараа үжи шинжилгээний хариг аваа гэдээ ингээд явж байгаа. Энд бол ямар нэгэн давхардал хүн суртлын нэг юм байхгүй. А гомдол дээр бол бид нар манайхын чинь шинжээч нэр мэргэжлийн байцагч биш учраас аль хэдийн дүгнэлт гаргаж болдгоо бидний бүхэн шилгээний хариу гаргадаг учраас тийм учраас л одоо хэрэглэгчдийн эрхийг хамгаалах байгууллага
энэ дандаа тэр байц хэрэг дамжуулж гомдол момдол одоо юм дээр хайцсаа аг баг. Өнөөдөр хятад солонгосоо эртэл эмийн хүнсний хяналтын албыг зүгээр агентлаг байсан нь одоо бүр яамны хэмжээнд давтарж байгаа шүү дээ. Манайх бол агентлаг байсан бүр буулгаад альчгүй болох гээд байгаа явдлаа. Одоо ухаараач гэдгийг л одоо бид ярьж байна, мэрэгжлийн хүмүүстэй ярьж байна. Энийг парламентын дээр бас бид ярьсан цаашаа ярих болно. За эм зүүн салбарт ийхүү төрийн төвшөд ажиллаж байгаад эм ханган нийлүүлэгчд ам сайт байлаа. Төр энэ салбарт анхаарал хандуулахаа болоод удаж байгааг уламжилж байсан юм. Зөв өнөөгийн эм зүүн салбар 100% хувийн хэвшил жилдсэн. Тиймээс төр хувийн хэвшил хамтарч бодлого тодорхойлбол үндэсний үйлдвэрлэгчд хөгжинө гэдэгт төрийн төлөөлөл болон үйлдвэрлэгчдийн айлал нь итгэлтэй байгаа юм аа. Хөгжүүлэхийн төлөө төсөл хөтөлбөрүүдж хэрэгжиж эхлэж байгаа юм. Одоо энэ Монгол улсад байгаа эмийн зохицуулалтыг бэхжүүлэх, Монгол улсад бие даасан эмийн зохицуулалтын байгууллагыг байгуулах. За 3 дугаарт нь болтой зэрэг манай үндэсний эмийн үйлдвэрүүдэд одоо GMP-г нэвтрүүлэх. За 4 дугаарт нь Монгол улсад үйл ажиллагаа явуулж эмийн чанарын хяналтын лабораторийг бэхжүүлэх. За 5 дугаарт нь болтой зэрэг эмийн одоо аюулгүй байдлын засаглалыг бэхжүүлэх гэсэн 5 үндэсний эм дэд зорилттой төсөл 2011 оноос хэрэгжиж байгаа 5 жилийн хугацаатай. Эмзүүн салбар бол ард иргэдийн зовиргүй амьдралд голлох нөлөөтэй. Гэхдээ үнэн өндөр баталгаагүйгээд олон гомдлын бүхэг араасаа дагуулдаг. Чухамдаа энэ л асуудалд гишүүд гарцгааж үйлдвэрлэгчдийн саналуудыг сонсож байгаа нь юм аа.